За, ийнхүү тоглолт эхэлсэн. Монголзынхан Стейтлийн хамгаалтан дээр Маузын террор талын довтолгоонд орж ирсэн байна. Бролоны зүгээс Smoke-тэй, Flash-тай. За, гадуур таван тоглогч шууд явж байгаа харагдаж байна Маузын зүгээс. Техно Vent унангуутаа шууд Secret-ээс гарч ирээ гэсэн. За, Техно Secret-ээс гарч ирдэг тоглолтыг бол өмнө нь харж ирсэн тохиолдол санахгүй л байна даа гэсэн Савсан гадуур тойроод гүйгээд явсан. За, Зершин энэ чинь нэлээд тулцсан байгаад байдаг гэсэн Техно Secret-ээсээ байлдаж байгаад ямар ч тач Жиммиг унагаачихаж байгаа юм байна. Үу, энэ чинь сум наагуур бүрээд байна гэсэн Зершин 910 бариад авсан. За, гадуур ч нэлээд олуулаад яваад байна гэсэн Эмзиний араас нь бууж байгаа. Унагаас амжилттай Эмзинийг 2 кил ороод ирсэн. Блицийн зүр Spinx-ийг барьж авснаар Гарбуны раунд Монголц дээр орж иржээ. За, Монголцыг дэмжиж байгаа юм байна уу гэсэн чинь тест. Заал дүүрэн ойрлож байна да. Рампын тоглолт Эмзинио. За, шууд тэр чигээрээ гүйсэн. Эй. Хажуугаас нь хамгаалтан дээр нь Блиц давхар ороод ирсэн байж байгаа гэсэн Зэршин энэ чинь Блицийг унагаач чинь. За, тэнд Эмонс авсан байхаа. Яа, за энэ чинь 910 ямар тач Spinx-ийг барьж авсан. 5 эсрэг 4, 50 секундын хугацаа үлдлээ. За, 912 дахь kill амжилттай. Блиц шилтэйгээсээ байлдан. За, Молотовын даваа зогссон байгаа даа гэсэн шууд ургаасаа Моли дээр тэр чигээрээ дайрахаас өөр аргагүй болсон. Энэ зуур Эмзиньо Торшиг унагаагаад Жими ганцаараа үлджээ. Унсан 3-0. Гайгүй юм ш. Үзэгч нар Монголцыг дэмжиж байгаа учраас эсрэг багийг нь бүүлээд байгаа. Тэрэн дээр л учир байсан болоо. А тэрнээс биш яг одоо Аврород илүү дургүй гэдэг ч юм уу, тийм зүйл бол байхгүй байсан. За, 911 kill хийсэн. Хажууд нь харин Сэшн тэнцээ нэг хүн бариад авч явах юм. 50 секунд. За, сунгаа тэр чигээрээ гүйсэн. Вент унчиж байгаа юм биш үү? 40 секунд. Хоёр тоглогч Вент унчлаа. За, 910 чи хамгаалтан дээр ганцаараа байгаад байдаг. Яана, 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 яана. Скопж байгааг сонсцсон. Буудалт амжилттай эргэж хараа буудах хэрэгтэй байна. Яа 910 гоё. Spinx ганцаараа үлдсэн. 27 секунд байршил тодорхой. За, бариад авчаа. За, Синзү ямар зоригтой урагшаа ороод ирсэн бэ? Сонсчлоо л доо тэр. Эй, гоё 910 ямар гоё орж ирж байна. 7 frag тай боллоо. За, Жими гарч ирэх хэрэгтэй байна даа гэсэн Xertion гадуур нэг тоглогчийг унагаачихсан гэсэн Техно Тоши барьж аваад хоёр тоглогч үлдсэн байгаад Техногийн буудалтууд янзын орж ирсэн. За, бомбтой тоглогч доошогоо унаад тэр чигээрээ Би дээр bomb plant хийхээр гүйсэн 20 секундын хугацаа дутуу. Вент унсан Эмзиньо Рампас. Үгүй. За, сүүлийн хоёр тоглогч хоёулаа Рампас орж ирж байгааг би ерөнхийдөө бол мэдсэндээ сая Рамп нь Вентээр унсан гэдгийг юу Spinx. За, зүгээр. Эй, гоё шүү. 910 ямар гоё тоглож байна. Smoke задлсан гэхдээ харагдсангүй. Spinx-ийг бариад авсан. Торшиг давсан гэдгийг хараагүй байгаа да. За, таригдчихлаа. Торши улаан. Эмзиньо, Эмзиньо байсан амжилттай. 4 эсрэг 2. Эй, Торшиг 910 барьж авахгүй юу гэсэн Блиц. За, хаяад явчих магадгүй юм да гэсэн эргээд харчлаа. Янз. Брол нь ганцаараа. 5-1 рүү дөхөөд явж гин гэдэг бол их л гоё л харагдаж байна да. Унагаасан амжилттай. Радио өрөөн дээр дөрвөн хүн очсон байж байгаа 910. Байнгын эхний frag 910. За, тэгэхээр хоёр дахь нь унсан, гурав дахь нь байна уу? 910. Туллаа. Унагасан гарбуугаараа гүйцээч гэсэн Сэнзүү араас нь бариад авч байгаа. 910 хэдэн frag тай болчихвоо. Open frag-ыг оруулж ирэх үү? А руугаа явчихаж магадгүй харагдаад. За, энэ timing ийг тааруулах юм бол нэлээ эвгүй орох гээд байна гэсэн Торши Блицээ бариад авчлаа. За, гадуур тойроод явсан тоглогч сонссон гэсэн. Зэрш найд хэдийн үрдээ янзын давуутай байрыг авсан байсан гэсэн. Молын хүртэл хэмжээний бариад авлаа. 4-2.. Аа яа яа. За яг л ёстой. Үлдээсэн байсан байр руу нь яваад орчлоо доо. Синзүү ганцаараа. За VRS-ийн 3 дээр чинь бараг Spirit явж байгаа байх аа. 6-2 Spinx Mind-ийн тоглогч бариад авсан. За энэ хөдөлгөөнд оронгуут нь аагаас нь бас барьж аваад энэ зөрүүлээд 910 Блицийн kill 3-9-3 болгосон. B рүүгээ бомб гүйлээ. За нэгтэйг онгойлгох юм бол оф манцсан байгаад байна даа. Торши. Техно бариад авсан чинь хоёр дотоод. За trade үүдийг ч гэсэн янз янзаар хийж энэ да 910 ганцаараа. За 910. Маш сайн тоглож байгаа. Торши араас нь хүн ороод ирэх үед за энэ чинээс quick scope оруулах хэрэгтэй болсон доо. За энэ scope лоод гараад ирсэн scope лоод байгааг нөгөө шилтэйн тоглогч сонсцоо. 6-3 боллоо. Манайхан дээр нэг Deagle, нэг P250 орсон юм байна. За энэ раунд шивг байх аа. Буудаж байгаа чимээн дээр нь л зүгээр шууд дөрөөлөө. Нэг байсан, хоёр дахь нь байна уу? Байсангүй. Сүүлийн тоглогч Techno Heaven дээрээс 67 HP-тэй байршил тодорхой болсон унасан тоглолтын тооны харьцаа 6-4 болж байгаа. За одоо Монголзын buy round. Сэршин алхаад гараад ирлээ. Нуруугаа харуулад гарцсан. За Blitz шууд эндээсээ байлдсан. Дахиад цаашгаа бас явчих боломжтой гэсэн. Эмзиньо дээр аль хэдийн толгой дээгүүр нь ороод ирсэн Эмзиньо тархигдсан да унгаасан. 5-9-3 хүрчлэх гээд энэ да. За Эмзиньо манж байгаа. Толгойг нь харсаа шууд унгаасан. Янзын. Шарын дээд талын тоглогч үлдсэн 7 HP дээр зөрүүлээд бариад авч байгаа. Spinx. Spinx. Жээ. Аль аль талдаа оптой. Лөө за Блицээс орсныг нь харцсан өөрөө мэдгэцсэн учраас тэр чигээр шууд секрет рүү уруудсан хоёр тоглогчийг улаалгасан байгаад ирсэн. Брол нь уначлаа. Сэш нь 22-тэй. Дахиад гараа байлдъя гэсэн. Унгаас хүүчээ Блиц зүгээр өстө. Хамжин та. Дийг яа дийг дээр ургаацсан болоо зүгээр. Бүтэн самрах байлаа. Торши ганцаараа бас 8-4-өөр байраас болсон. За гоё шүү манайхаа. Гоё. 910 P250 аюулсан. За armor тай P250 910 P250 гоё бууддаг да. Яа тийч. Цаана байж байгаа тоглогч дээр ууланд буцсан 3 HP-тэй үлдэх юм яаж вэ Бролн? Уулан сая тархидуулж байгаа хүн. За. Гоё штэ. Агийн сая руу ороод бомб plant хийх боломжтой болсон. 4-9 4. Сайтны арын тоглогч cover авах байгаад байдаг Эмзийн юмд бол байзаараа Бролон тэжээр юу унгааж байгаа. За сайтны арын тоглогч одоо жинхэнэ шартайгаа байх цаг болсон гэсэн. Үу цомгүй болсон байгаад байдаг тэр чигээрээ дайрцсан гэсэн. Яа энэ хүнийг нэг эсрэг нэг ее унгаачж байгаа юм байна. 10 секунд дуграал раунд ирчихэж байгаа юм байна. Монголын зүгээс force авсан. Торши хоёр удаа. Йой. Хоёр хүн дээр барьчих. Сершин Лицийг унгаасан. За улаан гэр дээр ард иж байгаа бууг авах гэж тучлаа да. Техно Молотов орсон шатаад унгаачих юм биш үү? Бомбтой тоглогч доор яваад байгаа. Би дээр хамгаалж байгаа хүнийг ч алга. Техно. Юу унгаасан шүү. Янзын. За 2 2 2. 2 2. За хоёртойг нь автаад нэгтэй дээр нэг хүн байж байгаа. Бролон Импакт хоёр хамт байлдах юм байна. Энэ байршил гоё байна да. Хоёр талаас нь байдаад байгаа. За энэ нэг эсрэг нэг үлдсэн байгаад байдаг. Китгүй эцтэй бас китгүй эцтэй. Хүү юм гаачлаа. Амжих юм уу? Амжихгүй. Раунд авсан. Яа. Ramp авсан. Энэ залуу 1 минутын хугацаа. За нөгөө AUG чинь байлдаад байдаг. Улаанда. Техно Аа руугаа яваад орсон. За Агийн сайтыг онгойлгоцсон. Одоо шууд үү дээр орчих хэрэгтэй байна. Яа, энэ ямар хэцүү AUG вэ гэсэн. Араас нь бариад тусан бомб уначихлаа гадаа Блиц яаж чадсан. Техно ганцаар. Сэнзүү. Йоо, ямар аймар бэлэн сууж байна. Heaven-ы тоглогчтойгоо давхар мадсан. Сая Сершнийх байсан уу те? Гадуур орсон Блицийн 2 kill. Яа, тархитуулчлаа 10 HP-тэй 910 71-тэй бас гадаа тоглоод идэг. Блиц модын дээр шатаад уначихлаа. Сүүлийн тоглогчийн мэдээллийг авцсан. За, сая тэр улаан каднерийн арын Дигэлтэй 4 клок. Ramp руу орж ирэх юм бэ. Nade муухай орлоо. Яа, ямар муухай nade вэ? Ямар муухай nade вэ? Йой. За, хаста завдал өгөхгүй нэ. Сэнзүү. Үү, саяны nade одоо юу вэ? За, яг энэ Exertion-ы орсон байрсыг нь шар дайраад. За, манай нөгөө ганцаараа араа харж үлддэг тоглогч маань уначихлаа. Та. Хоёр тоглогч бариад авчлаа. За, хоёр тоогоос орж иж байгаа тоглогч нар байрлаад эхэлсэн байдаг гэсэн. 910 ганцаараа 910 байршлыг мэдэх юм болов мэдэхгүй байхаа. За, энд нэгтэйгээс хажуугийн ойрхон тоглогчийг унагаах боломжтой гэсэн. Үу, байж байгаарэ. Nice try. Лобби 4 шараас орж ирэх гээд нэлээд өндөр damage аваад байна да. За, сайтны тос Техно ямар ч нэг хүний бариад авсан байж байгаа гэсэн. Техногийн 2 kill амжилттай. 3-3. За, Heaven нэг тоглогч өгсөж байгааг бол сонсчлоо. Яа, нээд эмзийн яг унагаачихсан. Техног бас давхар унагаан гал алдаа. Улаан тоглогч 12 HP тэй АК болоод авчлаа. Сэнзүү Техно. Нэг тоглогч Vent байгаад байдаг. Юу, Сэнзүү ямар аймар дарцсан бэ? Нэг эсрэг нэг Техно авсан. Ямар аймар раунд авчваа. За, энд унагаах боломжтой доо гэсэн чинь Сершин гараас нь гүйцэж байгаа. Эзэнгүүд нэг хүн байгааг бол одоо мэдээд байна. За, хэмжээний энэ үнийг заавал гарч доо унагаасан амжилттай. 4-4. Техног мэн бариад авчлаа 910. Йой, за байзаарай. Торшигийн оп хэмжээний бариад авчихсан. 4-2 боллоо. Цаг 30 секундын хугацаа үлдсэн. Бомбтой тоглогчийн чинь secret-ийн үүдэнд байгаад байгаа. Торш буцаж гарч ирэх юм байна. Йой, Торш. Яг ижилхэн буудалд хоёр удаа явуулчихлаа. И за, буудалд алдсан шүү. Энэ тоглогч доош урах гэдэг гэсэн. Хүүе, дээр нь тоглогч нар байгаад байгаа гэсэн хамгаалалт аймар орж ирээд байна. Торши унагаачихсан. 10 хэрэггүйгээр орчих гэсэн. За, одоо энийг л унагаах хэрэгтэй гэсэн. Хүүе, Жимиг унагаах хэрэгтэй байгаад байна штэ. Йой. Майндас опороо мануулж байгаад хоёр тоглогч дайрлаа. Эмзиньо. За, баруунаа шалгасан. Жими, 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 Жими. Open frag хийчих. За, энэ зур харин Сэнзүү маш гоё бууцсан да. Ии, шар орж байгаа нэг тоглогчийг харчлаа. Техно араасаа баригдах гээд байна гэсэн. Унагаасан янзын. Ээ, тэгсэн Торшигийн тэр чигээр дайраад явцсан. 3-9-3. Хүү! Цэцэг хий. 3-9. Яа, тэр гадаар хүмүүс харсан байж байгаа. Бролон эндээс. За, явсан. Сайтны хойшоо онцлог юм мэдсэн. Сэнзүү харчлаа да. Бролоныг харсан. Сэнзүү Бролоныг шууд унагаах боломж байхгүй юу? Тэр нарийн зайн дээр харж чадахгүй байх шиг юм да. Гэтэ Сэнзүү өөрөө харсан байж магадгүй юм. Сэнзүүгийн камерыг хармаар байна. Өө, мэдээгүй юм шиг шүү дээ. За, utility шидэх юм бол энэ тоглогч шууд баригдлаа. Араас нь тойроод гараад ирсэн. Унагаас нь Торши ганцаараа Heaven-ээс орж ирнэ. Торши явъя гэх гээд байгаа юм үгүй байлгүй дээ. За, сейвсэ. Гэх юм бол аль аль талаас ер нь гайгүй гараад ирсэн байна да. Жими цайрцсан сая гацаад уначихгүй юу? Бүтэн цайрцсан байж байхдаа cover аваад явчлаа. За, тэр өмнөх нэг раундн дээр Жими Б-гийн сайтан дээр ганцаараа хамгаалж байгаа хүн унагаасан. Одоо телефоных нь үзэл зугуучлаа. Нэг хүн унагаачихсан, хоёр дахь нь. Араас нь шууд Spinx сэнзүгээрээ тавьсан. За, энэ бүр байлаа шийтгэж тэгвэл 3-9-3. Рампас 3 тоглогч орж ирнэ. Бомб 910 Shadow руу орсон байгаад байдаг. Яг үнэндээ бол буцаад А руугаа тоглогч дуудчихад их гоё байгаад байна да гэсэн. Эндээс А руугаа явж чадахгүй юм байна. Харчлаа. За, 910 эндээс нь хүнээ хамгаалж өгөн дөө. За, 910 шууд бомбо дарчиж байгаа юм байна. Одоо Блицийн тоглолт яаж орж ирэх вэ? Молин дээр шатаад байдаг, гарахаас өөр аргагүй болсон унчлаа. Энд 910 бас болсон 3 эсрэг ганцаараа Блиц 13 11. Яа.